Сайн байцгаана уу. Өнөөдрийн видеогоор бүгдээрээ 1C нэгтлэн бодох бүртгэл програм дээр бүртгэл хөтлөхөд хэрэглэгдэх нэгэн чухал хэрэглүүртэй танилцацгаая. Энэ нь юу вэ гэхээр нэгтлэн бодох бүртгэлийн дансны төлөвлөгөө юм аа. За, дансны төлөвлөгөөгөө програм дээр нээж харцгаая. Тэгэхийн тулд дэд системийнхаа лавлах болон бүртгэлийн тохируулга руу ороод навигац самбарын бүртгэлийн тохиргоо гэсэн энэ хэсгийн хамгийн сүүлийн мөр болох дансны төлөвлөгөө гэсэн зүс рүү орно. За, ингээд таны өмнө данснуудын жагсаалт нээгдэж байна. За, уг жагсаалттайгаа бүгдээрээ танилцацгаая. За, энэ эхний баг нь ямар учир утгатай вэ гэхээр тухайн дансны маань товчлсон код нь байна. За, 3 болон 4 дэх баганд тухайн дансны нэр нь монгол хэл дээр болон орос хэл дээр байна. Бүх данснууд яг ийм маягаар байгаа. Дансны код, дансны нэр монгол хэл дээр, дансны нэр нь орос хэл дээр. За, энэ эдвэх гэсэн багнаас ТБ буюу татварын бүртгэл гэсэн баг нь хүртэл энэ хэсэг дээр тухайн дансны онцлогийг ингээд харуулж өгсөн байдаг. За, жишээ нь тайлбарлая л да. Эдвэх гэсэн эхний багна нь тухайн данс актив уу, пассив уу, эсвэл актив пассив уу гэдгийг ингээд харж болно. Ингээд актив данснууд явж байна, актив пассив данснууд явж байна. За, одоо пассив дансыг харцгаая. П үсгтэй байвал пассив данс гэсэн үг. За, энэ байна. П үсгтэй. За, дараагийн баг нь нийт гэсэн нэртэй. Энэ ямар учиртай данс вэ гэхээр тухайн дансан дээр төгрөг болон валютаар бүртгэлээ зэрэг хөтэлдэг бол дансныхаа тохиргоон дээр ингээд энэ валютын гэсэн хэсэг дээр чагтлаад өгчнө. Тэгэнгүүт жагсаалтан дээр нийт гэсэн мөр дээр ингээд зөв гэсэн айконтой байдаг. За, дараагийнхаа багантай танилцацгаая. За, тоо гэсэн байна. Энэ нь ямар учиртай вэ гэхээр тухайн дансан дээр мөнгөн болон тоон хэмжигдэхүүнээр бүртгэлийг зэрэг хөтэлдэг бол энэ тоо гэсэн баган дээр нөгөө дансныхаа ард ингээд чагт тэмдэгтэй байна. За, энэ дансыг харъя, тийм ээ. 11-60 буюу мөнгөтэй адилтгах хөрөнгө гэсэн данс байна. За, мөнгөтэй адилтгах хөрөнгө гэхээр вогооны билет байж болно, ямар нэгэн тоглолтын билет ч юм уу, үнэт цаас гэх мэт зүйлүүд байж болно. Тэгэхээр 11-60 гэсэн дансан дээр тэр нийт баримтуудын дүн нь орж ирнэ. Тэгээ хэдэн ширхэг тийм баримт байна вэ гэдгийг энэ дансан дээр хөтэлдэг гэсэн үг. За, дараагийн баг нь энэ хаалт тэмдэгтэй баг нь байна. Энэ ямар учиртай баг нь вэ гэхээр уг баганд газар нэгжээр бүртгэл давхар хөтлөгддөг данснууд ингээд чагт тэмдэгтэй байдیں۔ Ингээд энэ жишээ нь 60-01 гээд казан дахь бэлэн мөнгө гэсэн данс байна. Тэгээ газар нэгж бүрээр бүртгэлээ хөтэлдэг гээд ингээд чагт тэмдэгтэй байгаа. Ингээд шинж чанар төрөл гэх юм уу да. За, сүүлийн баг нь онцлогийг харуулсан сүүлийн баг нь ТБ буюу татварын бүртгэл гэсэн баг нь байна. Уг баганд нь болохоор татварын бүртгэлд хэрэглэгддэг данснууд ингээд тэмдэглээд өгсөн байна. Жишээ нь ингээд 12-00, 12-01 гэх данснууд татварын бүртгэлд ашиглагддаг гэсэн үг. За, харин одоо энэ субконто гэсэн субконто 1, субконто 2, субконто 3 гэсэн багнууд ямар учиртай вэ гэдгийг тайлбарлаж өгье. Субконто гэдэг үгийг дансны задаргаа гэж эсвэл дансны шинж чанар гэж ойлгож болно. Нэг данс 1-ээс 3 субконтотой байх боломжтой. За, жишээн дээр тайлбарлаж өгье. 12-01 гээд байгууллагаас авах авлага гэсэн данс байна. Уг данс маань 3 субконтотой. Эхний субконто нь харилцагч. За, энэ нь ямар учиртай вэ гэхээр 12-01 гэх дансан дээр бүртгэгдсэн нийт авалгуудыг харилцагч байгууллагын нэр бүрээр нь задалж бүртгэдэг гэсэн үг. За, дараагийн субконто нь 12-01 данс маань энэ байна. Гэрээнүүд гэсэн субконто байна. Субконто 2 гээд. Энэ нь ямар учиртай вэ гэхээр жишээ нь манай байгууллага А гэдэг компаниас сая төгрөгийн авлага авах ёстой гэж үзье. Тэгээд тэр сая төгрөг маань дотроо гэрээнийхээ тоогоор задардаг гэсэн үг. Жишээ нь эхний байгуулсан гэрээгээр бид нар тэдэнд 500 мянган төгрөгийн бараа нийлүүлэх ёстой. Тэд нар мөнгөө төлөөгүй бол 500 мянган төгрөгийн авлага үүснэ гэсэн үг. Хоёр дахь нь жишээ нь хоёр дахь гэрээ нь 200 мянга ч юм уу ингээд байгуул нэг байгууллага дээр харилцагч байгууллагын авлагыг гэрээнүүдийнх нь тоогоор задлж бүртгэдэг гэсэн үг. А субконто 3 нь харилцагчтай хийх тооцооны баримт гэсэн субконто байна. Энэ нь болохоор нэг гэрээний дагуу авах ёстой авлага хэд хэдэн тооцооны баримтаар задарч тусдаа орж ирсэн бол тэр тооцооны баримт бүрээр нь задалдаг гэсэн үг. Ингээд ингээ харах юм бол ойлгомжтой болно. 12-ийн 01-д байгаа нийт дүнгийн харилцагч байгууллагын нэрийнх нь тоогоор ингээд задлж бүртгэнэ. А нэг харилцагчийн авлагыг байгуулсан гэрээнүүдийн тоогоор задлана. А нэг гэрээн дээрний дагуу авах ёстой авлагыг харилцагчтай хийсэн тооцооны баримт эсвэл хийх ёстой тооцооны баримтын тоогоор ингээд задлаад ингээд 3 үе шаттай гэсэн үг. Ингээ энэ хамгийн том нь энэ харилцагчаар задарна, харилцагч нь гэрээгээр задарна, а гэрээнүүд нь харилцагчтай их тооцооны баримтаар задарнаа гэсэн үг. За ингээд энэ мэтчлэн данснууд маань 1-ээс 3 субконтотой байдаг. За бас субконтогүй ч данснууд байдаг. Энэ нь зөвхөн 11-93 буюу уг дансан дээр энэ төр данс болохоор субконто байх шаардлагагүй байна. За энэ жишээ нь хувь хүний орлогын албан татвараас авах авлага гэж байна. Уг авлага маань нийт авлага маань 12-ийн 62 гэсэн дансан дээр хуримтлагдаад явна. Тэднийг задлах шаардлагагүй гэсэн үг. За одоо энэ 0000 гэсэн данс ямар учиртай данс вэ гэж ямар учиртай данс вэ гэдгийг тайлбарлая. Уг данс маань анхны үлдэгдэл оруулахад ашиглагддаг туслах данс гэсэн үг. Жишээ нь кассаны анхны үлдэгдэл 500 мянган төгрөг байлаа гэж үзэхэд дебит тал дээрээ 10.01 гэдэг данс өгөөд кредит тал дээрээ 0000 гэж данс өгөхөд програм дээр кассан дахь бэлэн мөнгөний эхний үлдэгдэл орж ирдэг гэх жишээ нь. За үүнээс гадна энэ хоёр дахь баганыг тайлбарлаагүй орхисон. Энэ баганых нь нэр нь хурдан сонголт гэж байна. Энэ ямар учиртай вэ гэхээр програм дээр ямарваа нэгэн бичлэлт хийх үедээ ингээд дансныхаа дугаарыг оруулахдаа за энэ дансыг жишээ нь харъя. 12-ийн 69-02 гэдэг данс байна. Нэр нь бензин дизелийн түвшний албан татварын авлага гэж байна. Энэ дансыг ашиглаж бичлэлт хийх үед 12-ийн 69 гэж цэг тавьчаад 02 гэх шаардлагагүй шууд 12-69-02 гэхэд уг данс маань гарч ирнэ гэсэн үг. За ингээд дансны төлөвлөгөөтэйгөө ерөнхийдөө танилцаж дууслаа.